Hi. Look this. Нэг одоо ингээ би ингээ яах чаа гэж одоо танарт гоё ингээ хоцсон юмнуудаа харуулъя. Тэгээд одоо би ингээ нэг зоос хийгээд ингээ нэг ингээ юм аваад идээс тэрэн дээр хожсон юм харуулъя. Ийм утастай. Ийм утас дүр юм авсан. Одоо тэгээд одоо хэн хэн хэнийг авсан гэдгээ хожуулъя. Би бас авсан. Ээж бас авсан. За эхлээд онгойлголоо. Энийг бол аваагүй. Тэгэж аваагүй. Энийг зүгээр зүгээрээс авсан. Миний согоос авсан. Ингэж мингэж аваагүй. Энийг бол зүгээр энийг бол энэ гоё газраас авсан. Аав авсан те. Ийшээ тавиад. Бай. Энийг одоо бас аав авсан. Энийг бас одоо ингээд энэ аймар хөөрхөн цүнх байгаа. Энийг ингээд эхлээд ингээд нэг ингээд уяцсан байсан, ингээд уяцсан байсан энэ юугаараа те ээжээ. Тэгээд авсан. Тий ийм хөөрхөн цүнх авсан. Бас аав авсан. Нэг гурван юм аав авсан. Тэгээд энийг би авсан. Энэ нахаг би авсан. Энийг бас энэ хоёрыг би авсан. Энэ хоёрыг би авсан. Тэгээд энийг аав авсан. Бор cinnamon roll аав авсан. Энэ нөгөө хоёрыг би авсан. Тэгээд ийм цүнхийг аав авсан. ийм лооцтой цүнх. Тэгээд энэ Томыг бас аав авсан. Одоохондоо зөндөө энийг бас аав авсан. Ийм хөөрхөн Куроми. Тэгээд энэ Spider-Man-ыг бас аав авсан. Ингээд ээж гаргуулж байгаад авсан. Энэ Stitch-ийг дараа нь хичээж бас авсан. За энэ Stitch хөөрхөн байгаа. Надад хоёр Stitch тал нэг нь миний саваас авсан, нөгөөх нь зүгээр хожиж авсан. За энэ Дональд Дакыг ээж авсан ганцхан л юм авсан. Би хоёр юм авсан. Цүнхний осор. Бусдуудын бүгдийг нь бараг аав авсан. Тэгээд ийм панда авсан. Кунг фу панда. Панда энэ хоёр. Тэгээд энийг аав бас авсан. Тэгээд л ийм байна. Ийм утастай юм байна. Тийм ингэж гаргана. За тэгээ бичлэг дууслаа. Ер нь бол ийм л нэг юмнууд байгаа. Ийм ор дүрэл нэг ийм чихмэл тоглоом байна. Тэгээд л балаа. Дараагийн бичлэгээр уулзталаа түр баяртай. Гэхдээ нээрээ би та нарт нээрээ өмнөх бичлэгээр энийг харуулсан. Бас нөгөө нэг хөрхөн энийг харуулсан. Энийг харуулсан те. Тэгээ нэг хоёр ийм нэг нь Skull Panda, нөгөөх нь Stitch нэг осрол. Skull Panda энийг ингээ хүмүүс авсан бол комментэн доор бичээрэй. За. Тэгээд л баяр.